За, сайн уу. Би одоо энэ Roblox-ийн тоглоомнуудыг турч үзээд явж байгаа. За, ингээд камертай болоод эхний бичлэгээ хийж үзэж байна. Эдрийг туршаад ямар вэ? Үзээ явна. Энэ юу вэ? Аа? Би яаж буудах энийг? Аа, ингээ буудах юм уу? Энэ манай хүн юм шиг байна. Аа, ямар амар нэртэй. Аа, би чи энэ дээр зүгээр. Аа, ийм скем унадаг нас тий. Дан дан дан. Тэр бүр амар скинтэй болж шөө. Йоо, энэ аршт соронз татаад байгаа юм ааш. PUBG шиг ингэж юм ингэдэг ой. Яа, зүгээр. Аа, ингээд бурзаагаа лээ. Оо, ямар олонтой юм бэ? Хүү. Дахиад төрөл та. Дахиад төрж байгаа айл. Би хэдэн алсан юм бол? 22 гинэ. Би тэр 3 номертой юм шиг байна. Тэг ингээд алт түгэл, зоос түгэл. 24. Одоо энийг алахаар 25, тий, энэ би А, MVP нь энэ гинэ. За, дахиад нэг орчээ л та. Аа. Би И-гээ дарахаар яа юм бол? Аа, байж та, одоо X-ээ дарж үзье. Аа. Аа, ингэж нисдэг юм биш үү? Нисч шүү дээ. Юу гэж та нарт өгөх вэ?. Би одоо нэг тавьж байгаа, долоон хүн халдсан. Аа, Q-гөө дарахаар хурдан гүйдэг юм байна өө. Тэгээ нисэн надад. Тэгээ цусаа аваад Q-гөө дараал. Өө, миний алах гэсэн юм болчихлоо. Аа, би Чи. Одоо буу хэрэгтэй байна, буу хэрэгтэй байна. Яах вэ? Энийг ав. Чи. Аа, яг. Чи. Би нэгт орно. 22 хүн алдсан явж байна. Done, done, done. За, 6 минут дотор нэгт орох нь уу? Энэ ихтэй мангар хөгжилтэй нас. Хутгалах гэж үзэх үү одоо. Оо, ийшээ гарч чаддаггүй юм байна. Аа, би мафийн буутай болчихсон шүү. 32 хүн алдсан байдаг. Бүгдийг ав. Бүгдийг аваад бүгдийг буудаад. Өө, миний Өө, миний юм өөр хүн алаад шүү дээ. Яана би өвлийн өгнө гарч. Гэрийн ч юм ааш. Оо, энэ ч бөөнөр байна шүү. Саяны тэр төрдөг газрыг олж авах юм байна. Хаана нь би хаашаа явах юм бол? Оо. Ийшээ явахгүй юм шиг байна. Яг вэ? Өө, тийм ээ. Оо, энэ юу? А. Trident өгчлөө надаа. Trident нь яа юм бол? Trident-аа яаж ашиглах юм бол? Тэгэхээр өөр юм байгаа юм болов уу? Оо. Аа, сая би respawn хийж болох байсан юм. За, одоо 2 минут, 2 минутын дараа дууслаа. 2 минутын дотор 30 олж чадах болов уу? Тэнд л төрөөд байх шиг байсан те. V-гээ дарахаар яах юм бол? Аа, V-гээ дарахаар дуугаа харах юм байна. Өвлийн хүнээ алаад байгаа юм даа. Өөх, манайх 184 алсан. Эднийх 38 алсан байгаа юм биш үү? Аймаар нисч мэсдэг. За, ядаж 70 хүн болчихжээ. 70. Е, 70-т ороод MVP. За, энэ нэг иймэрхүү. Энэ мэтчилэн ингээд нэг нэгээр нь юуны бичлэгүүдийг бүгдийг нь туршаад явъя. Roblox-ын бичлэгүүдийг. За, баяртай.